аймгийн уу юугийн төгсөгчдийн дундах хутагтын залуус сагсан бөмбөгийн анх дугаар тэмцээг өнөөдөр боллоо. Дорногой аймгийн залуучуудын холбооноос санаачлан зохион байгуулж байгаа энэ тэмцээнд нийтдээ 25 багийн 300 орчим тамирчин оролцлоо. Нутгийн залуусыг идэвхжүүлэх, чөлөө цагийг зөв болгосон өнгөрүүлэх, уу юугийн төгсөгчдийг эвлэлдэн нэгтгэх зорилготойгоор сагсан бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Энэхүү тэмцээнд 1998 оноос 2020 он төгсөлтийн нийт 300 гаруй тамирчид оролцож байна. Цаашдаа энэ арга хэмжээ бас олон төрлөөр одоо бас зохион байгуулагдаж олон залуучууд олон одоо бас төгсөлтийн одоо хүмүүс маань бас оролцох хаа гэж бодож байна. За Улаанбаатар Дорногой аймгийн залуучдын холбоо сая өнгөрсөн 10 сарын 15-нд бүрэлдэхүүнээ шинчлэн одоогоо за нийт үйл ажиллагаа бол одоогоор ингэ хийгээ явж байна. За 22 оныхоо 4-р улирлын төлөвлөгөөний дагуу бид нар ажиллаа эхнээсээ эхлүүлээд сагсан бөмбөгийн үеийн сагсан бөмбөгийн тэмцээний зохион байгуулъя гэдэг үйлдвэрлэгээр бол бүгдээ хамтран нийлээд бол зохион байгуулах ажлыг хийж байна. Үе үеийнхэн бас удирдлагууд сагсан бөмбөгийн спортыг дэмжсээр ирсэн. Тэгээ тэр ч утгаараа бас лигийн тамирчид болон үндэсний дээдлэгийн мэргэжлийн лигийн багуудад Дорногой аймгийн дор айшник 2-оос 3 тамирчин байдаг. Тэгээд энэ залгамж чанараач гэсэн хадгалахын тулд энэ тэмцээнийг бас уламжлал болох зохионгоод Дорногой аймгийн ямар сагсан бөмбөгөөр хүчтэй аймаг вэ? Ямар их залуучууд сонирхдаг вэ гэдгийг үргэлжлүүлэхэд бол гэсэн тэмцээнийг зохион байгуулж авах хэрэгтэй учраас байгаа хэрэг бодож байна. За бид бүхэн 2000 оны төгсөлтөө төлөөлөөд энэ хүү тэмцээнд оролцож байна. За багаараа бүрэн бүрэлдэхүүнээр мөн нэг үе хамт төгссөн найз нөхөдтэйгээ өнөөдөр бас уулзаад энэ хүү тэмцээнд оролцож байна. Тэмцээн өнөөдөр 15 цагт Tiger Sport Center-т нээлттэй хэлээ. Энэ сарын 9-11-ний өдрүүдэд зохион байгуулагдана.